Байцгаана уу? Чимка зүрх байна. За, тэгээд ямар бичлэг хийх вэ гэхлээр цүнхээ танилцуулдаг бичлэг хийж байгаа. Тэгээд удаан хугацааны турш бичлэг хийгээгүй болохоор ингээд өнөөдөр гоё хийх юм гэж бодож байна. Тэгээд бүгдээрээ бичлэг рүү орцгооё. За, миний цүнхний пэйж дээр харагдах байдал нь болохоор нэг ийм байхгүй юу? Тэгээ хотоос гараад Баян-Өлгийд сурч байгаа одоохондоо тэгээд тийм. Тэгээд нэг иймэрхүү цүнх за юу. Шинэ ийм шинээр авсан цүнх. Нэг их олон тийм лабу мабу байхгүй. Иймэрхүү л энгийн л цүнх. Тийм. За, бүгдээрээ уртлаа нөгөө цэмэглүүдээс нь хэлье. Энэ нөгөө нэг угаасаа цүнхнээс ингэж өөр ингэж цаанаас нь ирсэн нөгөө юу нөхгүй юу, чихмэл нь нөхгүй юу. Скуши. Тэгээд энийг манай ээж шинэ цүнх гэж нэлээгээд ийм бамбар оосор өгсөн, бамбартай оосор өгсөн. Тэгээд нэг ийм нэг зүрх юм аа. За, тэгээд юу ингээд болоод энэ нөгөө нэг ингэж чангалдаг за юу, нэг яг энэ хэсгийг ингэж чангал. Энэ аягүй хөөрхөн юм дүрс мөрс доторх нь бүр хөөрхөн за. За, ингээд наалддаг юм юм даа байхгүй юу? Дахиад дээрээс нь залхаантай. За, эндээс болохоор аймар олон юм гарч ирнэ гэж би бодож байна. Энэ болохоор энэ дандаа миний хичээлийн юмнууд байгаа. Энэ одоо нэг миний нөгөө нэг ямар хэрэгтэй зүйл за юу. Энэ нөгөө нэг ялгалын нэр нэг юм хэрэг манайд нэг өгдөг юм билээ. Нэг юм. Тэгэхээр энэ одоо яг одоо цээжлэх юм шүлэг. Тэгээ багаар хуваагдаж цээжлээ. Тэгээд нэг гоё гоё амархан шүлэг юм байлаа. Би нэг дорхноос сурчих. Ийм шугам гарч ирж байна. Энэ яг миний өмнөх шугам л та. Жоохон халтарчихсан юм аа гаднах нь. Доторх нь бол аймар хөөрхөн ийм саатай хөөрхөн. Транслейтер лүү юу юм гэдэг юм мэдэхгүй. За, нэг энэ тэр шугамнууд угаасаа багтаад ирдэ штэ. Маск. Маск, тэгээ маск авч явуулъя. Өнгийн цаас за юу. Би нөгөө задалсан болохоор ингээд ерөөсөө юу нахгүй за. Нөгөө уут гаднах уут нахгүй аягүй хөөрхөн санагдаад авсан байгаа. Тийм. Нэг юм фломастер гарч ирж байна. Яг ийм хоёр. Энэ нөгөө нэг дотроо таван ширхэгтэй гардаг фломастер. Тодруулагчтай. За, ингээд уртал нь ингээд дуусчлаа за юу ингээд. Ингээд дууссан. За, одоо бүгдээрээ миний том руу орцгооё. Томд нь бол аймар их юм байгаа. Өнөөдөр бол аймар их хичээл болсон болохоор аймар их юм байгаа. Тэгэхээр пенал гаргачих. Эхлээд пенал гаргачих. Миний пенал бол ийм лабубутай. Тэгээд нөгөө нэг энэ цахилгаанаас нэг өлөгчдөг нэг жижигхэн гүрхэн оосрууд идэн штэ. <clears throat> Тэр за юу. 11 шүдтэй юм байлээ за юу энийг. 11 шүдтэй. Энэ болохоор яг ориг 9 шүдтэй байлээ. Ориг пенал гэдэг. Миний жоохон хоолой жоохон зангираад байна. Таны яагаад вэ гэхлээр хоолой жоохон өвцөн маш манайхаа ойлгоорой. За, өмнө нь бол миний пенал дотор бүр дэлбэртэл юм хийж авдаг байсан. Гэхдээ энэ жил бол гоё юм яг зөвхөн хэрэгтэй юмнуудаа л хийж явж байгаа тийм. Энэ болохоор яг нөгөө юу палм нөгөө балруул тэгээд үзүүрлэгч. Энэ нь одоо дүүрч байгаа би өнөөдөр дүрслэх хурлын хичээл ороод аймар хөдөрсөн. Хараа хоёр тодруулагч, нөгөө хоёр тодруулагч ямар аймар хөөрхөн гардаг. Би болохоор ялангуяа энэ өнгөнд аймар дуртай. Энэ яг уу гэхдээ ажиллахаа больсон л доо. Гэхдээ л хэрэглэдэг. Айч. Энэ манайхан миний энэ гар ингээд мах нь ингээд арьс нь ингээд хуулраад байгаа. Тийм муухай харагдаж байгаа. Гэхдээ уучлаарай. Хүүхдэдээ золигдохгүй гэд нэрийг бичсэн. Чимээ, ээжмээ гэд тав ингээ гэж байгаа. Тийм. Тэгээд угаасаа одоо би энэ балаа одоо солино. Би ийм дардаг баланд аймар дуртай. Дардаг бал бол аймар гоё. Дардаг бал бол аймар гоё бичүүлдэг, аймар гоё өнгөтэй байдаг болохоор дардаг балыг аваар гэж зөвлөе. Шар тодруулагч. Энийг би бүр нөгөө номер тэмдэглэхдээ бүр аймар ашигладаг тодруулж модруулах. Хоёртой хамт дагал дээр ч гэсэн жижигхэн балруулахгүй юу. Тэгээ аймар баярлагдаг болохоор пеналандаа хийцээ. Андаа ингээм бал өрхөө. Би та нарт юм хэлье. Энэ болохоор арилгадаг бал юм байлээ. Олон өнгийн мөртлөө арилгадаг. Энэ ч бас арилгадаг юм. Энгийн л цэнхэр өнгийн бал тосон. Сав би ийм савнууд авах юм хүсдэг. Яг бол энэ савнууд аймар гоё наалдуулдаг. Тэгээ ногоон сав ч гэсэн аймар гоё наалдуулдаг. Энэ болохоор юм pink шугам хэзээ эзэн мэдэхгүй нэг юм шивээстэй бүхний шивээс нэ. Шар шувуу юм шиг байна. За тэгээд ингээ миний пенал ингээ дуусчлаа. Би бурхан нэг гортиг байм. Миний энэ гортиг бол аймар хөөрхөн гортиг байхгүй юу? Хөөрхөн гортиг байхгүй юу? Тэгээ би идлээ айдсан. Ингээ нээж хаадаг юм идлээ айдсан. Манаас юм балтай, тэгээд юм гортигтой, тэгээд энэ нөгөө балруул авах хэрэгтэй байхгүй. Энэ нөгөө нэг 0.5-ын нөгөө харна. Нөгөө 0.5-ын нөгөө гортиг юм байлээ. 12 өнгийн будаг явж байна. Зураг орсон болохоор энэ зураг орсон ч хамаагүй л дээ би юм байнга аваа явж идэм дөө. Халиг гэдэгтэй. Хоёр нойтон салфеток явж гин. Хоёр нойтон салфеток. Тийм явж. Энийг болохоор би 92-аас хус. болохоор нэг бэлгэний хуудсан дотор ингээд ирсэн байхгүй. Тэгээ чи аяг байна. Шилэн аяг тав. Гэрийн аяг тав. Тэгээ миний тэмдэглэлийн дэвтэр бол надад бол тэмдэглэлийн дэвтэр гэж зөндөө. Тэгээ би энэний дараа чамшлэгээр тэмдэглэлийн дэвтрээ танилцуулдаг бичлэг хийдэг юм уу гэж бодож байна. Ийм хар тэмдэглэлийн дэвтэр байхгүй юу? Энийг би ерөөсөө одоохонд бол ноорог гэж ашиглаж байгаа. Гээд баахан хувааж муваахын тоонууд байгаа дөө. Математик би одоо угаас 5 дугаар анги дараа жил ирэх жил гэхэд одоо дунд ангид орчихно. Тэгээд би та нараас математик дээрээ их их судалгаа харуулъя. Мэдээж ингээд шууд юу гарч ирж байна. Би нэг ер нь иймэрхүү бичдэг хүүхэд. Үгүй. Ийм бичдэг. Ийм Тэгээд одоо манай гэрийн даалгавар гэх юм бол энэ дэвтэр дээрээ хийнэ гэсэн дэвтэр дээр хийн ийм олон даалгавар. Гэхдээ зүгээр надаа Аа тэн дээр Яа хүн ба нэгэн өнөөдөр хүн ба нийгэм болсон. Тэгээ хүн ба нийгэм маань нийгэм дээр би ямар хүн онцлог вэ? Ийм ингэж бичдэг хүүхэд байгаа. Ингээд ер нь бол хүн нийгэм дээр бол аймар их зүйл зүйл авч яг яг гэхдээ зүгээр зүгээр зүгээр. Гад энэ хараа. Энэ бол хүн нийгэм дээр аймар гоё. Би дүрслэг урлагийн технологи би та нарт харуулъя. Энэ бас нөгөө нэг онолын дэвтэр гэж бас байдаг юм байлээ. Тэгээ онолын дэвтэр шинээр нээсэн. Нөгөө нэг зургийн дэвтэр дээр бичээд заваараад идэв штэ. Тэгэхгүй юм байлээ, тэгдэггүй юм байлээ. Манай өмнөх ангийнх шиг нөгөө нэг өнгүүдийн эндээс одоо ингээд эхэлж чинь. Зургийн дэвтэр шүү манайхан зургийн дэвтэр. Ингээд болж ийн. Нөгөө ингэж ирсэн шүү. Би ингэж чийгээгүйгаас ингэж ирсэн. Англи хэл сурч чадахгүй байгаа яагаад ч юм нэг төвлөрч чадахгүй байгаа болохоор сурч чадахгүй байгаа. Би бол аймар ааштай болчихсон. Би бол нэг англи хэл дээр нэг иймэрхүү гэхдээ яг үе найзаас асуугаад тэгээд юм шиг. Хичээл дээр гайгүй энэ болохоор аймар хэцүү байсан. Миний түүх дуусчлаа. Хоёр карманд нь угаасаа юу жоохон баахан хогл явж байгаа. Тийм болохоор ингээд миний цүнх ингээд танилцагдаад дууслаа. Тэгээд дууслаа. Энэ ингээд бас ингээд татдаг ингээд нөгөө чангалдаг гэх юм уу? Ийм хөөрхөн би нөгөө харыг авах гэсэн. Тэгээ болцсон.. Аймар хөөрхөн дүүрэн байгаа. Тэгээд ингээ миний дуу ингээ дуусчлаа. Би тэр нэг гоё юм харуулъя гэж бодсон шүү дээ. Камер дээр ч харагдахгүй нэ л та. Энд ингээ хөөрхөн дүрснүүд байдаг зөө. За. Ингээд миний цүнхтэй хамт танилцсан та бүхэндээ баярлалаа. Тэгээд дараагийнхаа бичлэгтээ илүү би тууштай юмнаа. Тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзъя. Баяртай. Чиний харц бусаас илүү дөр булаан. Чиний инээхийн чинь хараа зал нуурж унлаа. Магадгүй ирэх юм бол чи унана. Харин үгсэн хамгийн уйрамаа. Одоо хажуу чинь байна гэдэг сайхан байна.